Би таны өмнө нэлээд олон эдийн засгийн судлаач нар гэх хүмүүстэй бас 2-3 улсын хурлын гишүүдтэй ярилцлаа. Тэдний ярианаас төсвийг нэлээд хүмжилж байна. Төсвийн ямар ч бодлогогүй явж ирлээ гэдэг юм ярьж байна. Төсвийн доктортой байдлын тухай хууль гээд одоо төсөв батлахад гол мөрдөх ёстой шалгууртай, үзүүлэлттэй юмнуудыг одоо ингээд төсөв батлах болгондоо ингээд өөрчлөлт тэр шалгуураа байхгүй болгоод уламд ордуулад бодлогынхоо эсрэг яваад байна гэж шүүмжилдэг юм байна. За та энэ дээр санал нэгтгүү, та шүүмжилгүү, юу гэж шүүмжил. За Монгол улс ардчил зах зээлийн нийгэм шилжижсэн ухаанаас хойш бол зах зээлийн одоо эдийн засгийн баримжаатай юм төсвийг баталж одоо өнөөдөр ирсэн. Төсвийг орлогыг одоо оновчтой зөвд ажиллах төсвийн зарлагыг зөв ерэн биш чадж байгаа нь бол үгүй чадахгүй. Маш их боломж байна Монгол улс тийм ээ. Одоо мэдлэвийн системийн одоо 111 элементийн 80 нь Монголын гэрсэн дор байна. Тийм ээ. Асар их баялаг та. Ер нь бол дээр болон доор байгаа баялагаараа газрын дээр болон доор байгаа баялагаараа Монгол улс дэлхийн эхний 20-д орж байгаа. А гэтэл ядуурлаараа бол сүүлийн одоо 20-30 орны тоонд орж байна шүү дээ. Азийн хөгжлийн банкны гаргасан судалгаагаар хамгийн сүүлийн судалгаагаар бол ядуу орн гэж одоо Монголыг оруулсан байгаа шүү дээ. Яга ядуу гэхээр нэг хүн ногдох дотоодын нийтлэг нэг хэмжээ 100,000-аас доош орсон орнуудыг ядуу гэдэг. Ягаад ингэж ядуу байна гэхээр өнөөдөр Монгол улсын хөгжлийн бодлого нь одоо буруу байна. Хоёрдугаарт нь хөгжлийн бодлого буруу учраас төсөв төллөгөө, төсвийн бодлого нь буруу байна, мөнгөний бодлого нь буруу. Тийм учраас энийг засах хэрэгтэй. Би одоо энд одоо энэ улсын уралдаар энэ тийм миний ярьдаг гол хэдэг болвол энэ Монгол улсын хөгжлийн загвар буруу байгаад байна. Хувийн гэрчлэлээ бүгдийн дэмж, авъя гэсэн бүгдийн нүг. Дулааны станцыг аваад би энэ хэмжээнд нарт түний амьдралыг дордуулах гээд аваа юм гэж өглөө. Ганцхан баялагын менежменттэй Монголын төр удаа менежменттэй гэх юм. 6200 лицензийг одоо тараацсан. Тэрэн сүйдээ 8-ыг хэрэгсэл болсон. Хувийн хэвшлиг дэмжгээл ингээд саяхан одоо их уралдаар одоо бид нэр дахин төмөрлөгийн үйлдвэрийг 2 хоногийн өмнө ярьсан, 3 хоногийн өмнө. Аваад явъя гэхээр авч явах тийм чадвартай компани байхгүй. КС гэдэг нэг тавшны маркетинг охин компани аваад 1.3 их 80 төгрөгийн хэмжээний огрол учруулсан. Тийм учраас хувийн хэвшлиг дэмжих юм даран дэмжи төр авч явах юм аа бас авч явах хэрэгтэй. Өнөөдөр бол одоо төр ирээс оролцдохгүй гэж манайхан ингээд ярьдаг юм л да. Тэгэхээр одоо би бас эдийн засгийн хувьд ингээд ярихт бол Монголын онцлог гэж байна. Төрийн өмчтэй байх хэвээр, төрийн оролцоо байх хэвээр, төрийн өмчтэй зөв. А нөгөө талд хувийн өмч хүчтэй тийм хувийн өмчийн одоо салбар байх хэвээр. Энэ хоёр хосолж яаж Монгол улсаа шахах вэ гэж. Тийм учраас төсөв нь бол одоо төсвийн бодлого бол буруу явж, ялангуяа орлого дайш. Би татварын ерөнхий газрын дарга байсан. Тийм ээ. Одоо айл 14-5 жилийн өмнө байж л тээ. Бид нэр тухайн үед орлогод ажиллах гээд далд эдийн засгаа тэмцэн гээд хямд шалгалт хийгээл ингээл явж ирсэн. Төсөв орлого ерөөсөө дайшлагдчихгүй байна. Энийн нэг жишээ нь сая одоо гарсан нүрснөө болгоо. Одоо ч юм жишээ хэлээ л. Сая одоо ингээд бид нар одоо бас нэг автор нь би одоо уул уурхайн биржи хуулийг баталлаа шүү дээ. Тэгээ сая очиж цаан цахаад анхны өдрөө ам дээрээс нутлж исэн 60 долларын нүрс 187 доллар болж өсөж байгаа. Анхны өдөр шүү дээ. Дараагийн 2-3 хоногийн дараа ам дээрээс 9.5 доллар хөдлөж исэн эрчим хүчний нүрс 73 доллар болоод 7.5 дахин өсөж байгаа. Энийн чинь энэ далд эдийн засаг байна. Энэ орлогоо дайчилъя гэж. Төсөв тэлж яах гэж манайхан ингэж яриад байдаг байхгүй. Төсөв ерөөсөө тэлдэхгүй байгаа байхгүй. Одоо өнөөдөр Монгол улсын төсөв 5 тэрбум доллар. 21 он 5 тэрбум доллар. Ягаад одоо 14 одоо их 80 төгрөг байж байгаа 19 17 болоод өсөөд байхад 3 их 80 дээр төсөв орлого нэмэгдээд байхад ягаад одоо ингээд 5 тэрбум доллар байна гэхээр Монгол төгрөгийн хайш байн урж шээ. Ийм учраас Монгол улс дотроо бол Монгол төгрөгээр тооцно. А дэлхийн одоо гадаад талдаа бол юу гэхээр Америк доллараар тооцдог. Монгол улсын төсөв орлого 5 тэрбум доллар болоод одоо энэ дээр 3 жил болчихлоо. Монгол улсын нийт эдийн засаг 15 тэрбум доллар. Одоо өнгөрсөн жил 46 орчим их найд төгрөг байсан Монгол улсын эдийн засаг. Энэ жил 54 их найд болсон мөртлөө 15
тэрхэн доллар. Ягаад тэгэхээр Монгол төгрөг цаас болж байна, үнгүүд чинь. Ийм байгаад байгаа. Төсөв ингээд хэлж байгаа юм шиг харагдаад байгаа, хэлж байгаа биш байхгүй. Төсөв би бол миний тоосч байгаагаар бол төсөв дахиад 17 их 80 биш, 34 их 80 төгрөг болох боломж ол бид нар энэ 30 жилийн хугацаанд. За 30 жилийн байл сүүлийн одоо 10 жилийн хугацаанд байсан. Төсөв мөнгөтэй болоод тэр мөнгөөрөө бол юу вэ зэр хөгжлийнхаа одоо асуудлууд ерэмблээд хамгийн чухал чухал шаардлагууд одоо юу гэдэг вэ? Эрчим хүчний асуудлаа шийдэх шаардлагатай нэг. Хоёрдугаар нь эрүүл мэндийн салбартаа хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй. Боловсролын салбартаа хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй. Гих мэтэр ингээд энэ ерэмбл энэ асуудал одоо байхгүй. Нэгдүгээр. Хоёрдугаар Монгол улсын эдийн засаг ус төрчихсэн. Эдийн засгийг ерөөс улс төржүүлж болохгүй. Нэг зүйлийг л одоо би энд хэлье гэж байна. Монгол одоо засгийн газараас авч байгаа бүх арга хэмжээ ард түмэнд таалагдах алуугүй. А тэгвэл ямар яах ёстой вэ гэхээр том их ашигтал одоо нийцэж байгаа хэрэг. Өнөөдөр хүмүүс таалагдах байсан ч гэсэн ирээдүйн хөгжлийнхээ суурийг зөв тавиа явж чадчихвал энэ бол одоо маш сайн. Бид тэг чадахгүй. Тухайл бол Монгол улсын төсөв хоёр төсөвтэй явж байгаа шүү дээ одоо. Нөгөө нь 17.9-ийн их найт дөрөвний одоо 79-ийн одоо нэг төсөв байна. Нөгөөх нь 10-аад одоо сүүлийн хэдэн жилүүд зөвлийн 4-5 жилийн хугацаанд байна. 10-аад их найт дөрөвний төсөв одоо төсвөөс гадуур мөнгийг зарчлаа шүү дээ. Тухайлбал одоо ипотекийн зээл Монгол банкнаас мөнгө хэлээд 7 их 6 7 их 80 орчим төгрөгийг ингээд тараачлаа. Эрдэнтийн одоо мөнгөөр бахан дулаан цахилгааны үнийг хийчлээ. За хөдөө орон нутгууд одоо жорлон морлон гэж 9 жирийн юм одоо хийлээ. Таван толгойн түлш гэдэг байгаа бахан юм байна. Нөгөө тэтгэврийн зээлийг тэгэлсэн байрсан гэдээ одоо ингээд Эрдэнэс Монгол сонголоо. Ингээд ирэхээр энэ хоёр төсөвтэй яваад байгаа байхгүй. Нэгдүгээр. Хоёрдугаарс бол юу гэхээр яг ер нь бол ард түмнийхээ төлөө ажиллах хэрэгтэй. Бид тэгж ажиллаж чадахгүй төсөө дандаа буруу хийж авч ирсэн учраас төсөөх орлогыг ажиллаагүй зарлага зөв ирэмблж ирээг учраас өнөөдөр маш хүнд байдалд орсон. Чөтгөрийн дойр гэж яриад байгаа шүү дээ. Монгол бас чөтгөрийн дойрт ингээд орсон байна. Энээс гарахад 10 жил хэрэгтэй. 10 жил хэрэгтэй. Энд одоо юу байна гэхээр зэрэг маш их олон асуудал болгоомжлсон байна. Маш их олон асуудал. Өнөөдөр одоо засгийн газрын үр 8.5 тэрбум доллароо дотоодын нийт төгтөний 57.8% болж байна л гэдэг. Монгол улсын нийт үр 33.4 тэрбум доллар болсон байна. Монгол бас гарна шүү дээ. Тийм учраас том өрөө ярьдгүй дандаа засгийн газрын өрөө яриад байгаа. Том өрөн дотор нь оюу толгоон өрөө 12.5 тэрбум доллар. 33 тэрбум долларын одоо өртөө учраас олон улсын зээлцэх зэрэгэл тогтоодог байгууллагууд Монгол улсын эдийн засгийн нөгөө төр төлөв байдал зээлцэх зэрэглийг нөгөө би нэмэх гэсэн нэг үзүүлэлт байгаад байгаа шүү дээ. Оюу толгоон өөр тодорхой хэмжээнд төлөгдөөд засгийн газрын өөр ингээд өр багасгах юм бол энэ үзүүлэлт сайжирна. Энэ чинь нөгөө нэг зээл аваад буцаж төлөх одоо чадварыг л илтгэж байгаа шүү дээ. Зээлцэх зэрэгэл гэдэг юм аа. Тэгээ энэ болгоно одоо юутай холбоотой би ягаад яриад байна төсөвтэй холбоотой. Төсөв бол хөгжлийн баримт гэж байна. Орлого талда бүгдийг ашиглах хэрэгтэй. Энэ далд эдийн засаг гэдэг Монголын эдийн засагта тэнцэх хэмжээний далд эдийн засаг байна гэдэг Монгол улсын ерөнхий сайд хэлсэн шүү дээ. Төсөв буруу байгаа учраас хулгай байна гэж тайлж байна. Тэгэхгүй ер гүй төсвийг дайчлахгүй шүү дээ. Одоо анханасаа зөв тооцохгүй шүү дээ. Одоо энэ таван толгойн одоо энэ нүрсний хулгай байна шүү дээ. Энийг манай одоо засгийн газар үе үеийн сангийн яамны сайд нар үе үеийн засгийн газар энийг зөв тооцоод энд далд эдийн засаг байна. Энийг ил болгоно. Энэ хулгай тасснаа гэвэл Монгол улсын төсөв өнөөдөр 17.9 биш. 25.1 болцсон байхыг ч үгүйсэхгүй. Энэ утгаараа бол төсөв бол буруу явж байгаа. Орлого дайчилж байгаа. Нэгдүгээр. Хоёрдугаар нь бол юу гэхээр манай зардал одоо ирэмблэгдэхгүй. Хамгийн гол нь том одоо том их ашиг сангуужуулах гэсэн. Том их ашиг. Тэр нь бол Монгол хүний эрүүл мэнд. Эрүүл мэндийн салбараа сангуужуулах гэсэн. Хоёр дахь нь боловсруулалт сангуужуулах гэсэн. Гуравдугаар нь одоо Монгол бас энэ жил яг таа бурхан зүгээрээ дарэгчээр нэг гайгүй өнгөрчлөө.
Сүйлөгцөн хүчин чадлаасаа хэрэглээнд автсан байгаа шүү дээ. Тэ мэ? Тэгээд ийм юмдаа одоо хөрөнгө оруулах чадаагүй. Тэгээд дээрэс нь асар хэмжээний өөр тавьчихсан. Нэг өрийг нөгөө өрөөр төлдөг. Одоо сая хамгийн сүүлд манай засгийн газрын босгосон бонд чинь 865% гүйтэй шүү дээ. Жилийн 865% гүйтэй зээл бол яг үүтэй одоо ер нь маш одоо өндөр гүйтэй зээл шүү дээ. Яг зөв одоогийн цаг үеийнээс жоохон тийм бодлогын хөвөө нэмэгдсэн барьцсан жоохон цаг үеийн тийм байна. Гэхдээ энийг бол яаралтай. Эдийн засгийг одоо ингээд жоохон гайгүй сайжраад ирэх үед энийг яаралтай солих хэрэгтэй. Бага гүйтэй зээлээр солихгүй бол энэ бол манад улам их том ачааллууд одоо бий болох. Өрөө төлөхгүй төсөө олсон мөнгөөрөө янз бүрийн юмнууд одоо санхүүжүүлээд гол юмдаа зарчуулж чадах. Ер нь үрийг өрөөр дараад байгаа юм шүү дээ. Ер нь тэр алдагдлаа л нөхөх гэж үрээ аваад байгаа юм шүү. Гэхдээ тэр шүү дээ. Одоо тэр сенчурийн 1, сенчурийн 2 гал одоо ингээд одоо юмнууд босгоод байна шүү. Сэрэг мандалч хөлөө. Одоо ингээд ягаад гэсэн уртлын өрөөр төлөөд байгаа байхгүй. Өрөө хэлвэл өнөөдрийн болж байгаа үйл явдал бидэнд хамаагүй дараагийнхад аяж байгаа байхгүй шүү. Тэг энэ чинь бол үнэхээр аимшигтай байгаа байхгүй. Тийм учраас би бол одоо өнөөдөр юу гэж янз бүр Монгол улс одоо энэ төсвийнхаа чанарыг сайжруулах ингийн тул татвар хаалгаар хэчүүлэх ёстой. Бүгдийн хувьд хөвлөө Монгол төрөө өмч одоо нэрдэн 5 толгой гээд нэг цөөхөн юм байна шүү дээ. Энэ хідэн газар бол усна бүгд хувьд очицсан. Татвар төлөх өгөхгүй одоо яг л одоо ижил гэж байгаа шүү дээ. Бүгд л одоо ажиллах юм байна. Татвар хаалгаар хэчүүлэх ёстой. Одоо ялангуяа олон улсын гэрээ. Одоо Монгол улс оюу толгойн хооронд бүр одоо жил болгон татвар юм аа. Анхнаасаа тэр гэрээ хийхдээ татврынхаа тэр залтуудыг сан тусгах ч өгөөгүй. Одоо петро чайна даачин тамсагта бөө маргаа. Одоо Монголд байгаа хоёр том төсөл шүү дээ. Эдгээрээс одоо татвараа бид нар авчиж төсвийн орлого нэмэгдэнэ. Баялагын эзэд баялагтай эзэн бол. Тийм учраас энэ төсвийн шинчилгээ хийх юм бол татврын албаа хэрэгжүүлэх хэрэгтэй. Татврынхаа хууль дүрмийг одоо сайн болгох хэрэгтэй. Татвараа сухдаг бас бол бүх дэлхийд байдаг. Татвараа сухсан хүмүүс шоронд ордог хүртэл одоо хуйлдэж шээ ус орно. Тэр Америкт одоо бидний дараа зөөрэдэг орнууд. А бидэнд бол одоо юу гэхлээр татвараа сухтаад нэг хэдэн төгрөгөөр дургуулад за наваахан шүүхтэж хэдэн жил 10 жил шахав явж байгаа. Тэгээд сүлд нь зарим хэрэгсэхгүй болгоод ингэдэг. Энэ бол юу гэхлээр ард түмний боломжийг хулгайлж байгаа байхгүй. Нэгэнт одоо хөдлөмөр хийсэн бол зах зээлийн эдийн засгийг шилжсэн улс юм бол татвараа төлөх юм. Татврын байгууллага одоо хөгжүүлэх ёстой. Одоо бэхжүүлэх ёстой. Хоёрдугаарт нь одоо Монгол Улс худалдааны эдийн засгт орсон. Байлийн байгууллагыг одоо бэхжүүлэх ёстой. За энэ яг сүлд могомтой сэргэлмээр хэлтгээд юм бийж байгаа шиг. Гайл татвар өрөө хооронд цахим одоо энэ бүртгэлийн систем бол маш сайн ажиллаж байна. Гуравдугаарт нь бол юу гэхтэй зэрэг Монгол Улс одоо баялагтай эзэн болж чадах юм бол юу гэхээр дэлхийн зах зээлийн үнээр одоо бүтээгдэхүүнөө хөдөлгөх ёстой. Би сая нүүрсний үнийг яаж одоо өсөж байгааг хэллээ шүү. Тухайл бол одоо ингээд өнгөрсөн жилийн одоо манай төмөрийн өдөр үн 74 доллар байна. Гайлын мэдээгээр. Нэг тонн төмөрийн өдөр 74 доллар. Тэгэхээр далайны вэж дээр Индонезиас авч байгаа төмөр нь бол 125 доллар. Манайтай ижил агуулга та. Тэгээд цаашдаа бол Монгол улсын төсөв энэ хөгжлийн одоо гаднаас ирж байгаа зээл тусламж бол дандаа одоо энэ юу гэхээр энэ Монголын хөгжилд ирээдүйд одоо хөрөнгө оруулах гэсэн. Одоо бид нэр энэ яга төмрийн хөдрийг би одоо ингээ ярьж байгаа гэхээр төмрийн хөдөр одоо 10 мотор гэдэг чинь барилгын одоо үндсэн гол гэдэг ингээ. 10 мотор цемент хоёр байхад ямар ч барилга босно шүү дээ тийм ээ. Кивач хамлын ашиглал. Тийм ээ. А гэтэл бол одоо энэ 70 долллараар бид нар төмрийн хөдрийг гадаад гаргаад 1000 долллараар худалдаж авчихсан шүү дээ. Тэр хэмжээгээр худалдааны одоо баланс чинь ашиг баг. Ашиггүй болоод байгаа. Тэгээ юм ингээд хэлээд байгаа байхгүй. Тэгээд энэ болгоныг одоо энэ төсөв гэдэг чинь өөрөө бол хөгжлийн баримт гэж бас асар их олон хүрээд ойлголт. Одоо бидний 30 жилийн хугацаанд 10 мотуурын үйлдвэр, тэр дархны үйлдвэрээ одоо бэхжүүлээд 10 мотуурыг одоо тийч нэг 100 сая тонн цөв мөлөг хийх хүчин чадалтай шүү дээ. Тэрийг одоо 500 сая олгоод өсгөцсөн бол өнөөдөр 10 мотуургаа хэрэгцээ Монголд хангаад за тэгээ одоо энэ макс ах мом бодлимэтгээд одоо хөгжлийн магнаас ээл авсан олсууд нэг цэмтэн үйлдвэр ашиглалтанд орчлоо. Эний үнийн зөв тогтоогоод ингэх юм бол одоо энэ байрны үн чинь бол одоо 3 4 сая биш 2 сая төгрөгөнд одоо багтах юм боломж байгаа шүү. Тиймээс төсөв гэдэг бол зөвхөн нэг хэдхэн тоо төлөвлөхтэй биш. Төсвийн цаана асар их том асуудал байгаа.
орлого хамгийн түрүү орлого яаж одоо бүрдүүлэх вэ гэдэг бол энэ төсвийн хамгийн гол асуудал. Нэгэн долоод олсон орлого яаж зарцуулах вэ гэдэг асуудал бол бас нэг хамгийн чухал асуудал. Ирэх ашгийн нэрмэг байх гэхтэй миний сая хэлж байгаа шүү дээ. Ийм хоёр юм дараа бол Монголын одоо төсвийг төлөвлөхдөө ингэж оруулж ярих хэрэгтэй. За сая манай их хурлын гишүүд за би ч бас оролцсон л да өргөн барьсан төсвийн одоо шинжилгээг төсвийн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулиуд. За тэн дээр бол энэ сангийн аам засгийн газар төсвийн доктортой байдлын зөвлөл энэ төр гэдээ байгаа шүү дээ. Эдийн тодорхой төр үүргүүдийг бол хугацааг нь бол тодорхой зааж өгöd. Тэгээ хамгийн гол эдийн засгийн тооцоо та судалгаад ирэх ашгийн нэрмэгтэй орлогоо дайчилсан. Ийм төсөв нэгдүгээрт бол байх хэрэгтэй. Хоёрдугаар нь төсвийн үргүү зардлуудыг зориулсаар зардаг. Төсвийг буруу тооцсон осууд хариуцлах хүлээл гэдэг. Ийм тогтолцоог одоо бий болгоё гэж байна. Гурав дахь асуудал нь бол юу вэ? Төсвийн ил тод байдал. Ард нийтээр хилцдэг бол. Одоо өөрөөр хэлбэл төсвийг зохиохдоо одоо манай сангийн аав засгийн газар бол тус тустай одоо ард нийтийн санал асуулга явуулдаг. Тэний саналыг одоо оруулж ирдэг байх. Ийм л байгаа юм л да. Тэгээд энэ хуулийн нэг гол зорилго бол нэгэн тод ингээл энэ жалга давны дептатууд ишүүд мишүүд гээл ингээл ярьдаг тойр гөрөөга хөрөнгө оруулалт татдаг гэж. Монгол улсын хөгжлийн яв зарлагыг эренблээд ороод ирэх юм бол тэнд татах ирэх байхгүй шүү дээ. Хүүлчээд өгч гэсэн. Хэрвээ тэрийг нөлөөлөлт тим тавиулсан бол тэр хүн өгцруулдаг тим хуулийн хэгийг өгч гэдэг. Тэнд ядаад ах юм ерөөсөө байхгүй шүү дээ. Тийм учраас орлого дайчлах хэвээр орлогыг дайчилж чадахгүй байна өнөөдөр 50% нь орлого авч байгаа зарлага одоо эренблж чадахгүй байна одоо хөгжлийн ам байгуулагдлаа сангийн сайдаар ажиллаж байсан одоо Хөрлөөбаатар хөгжлийн сайд болцсон байна одоо тэгээд энэ санхүүдийн эсгийн ерөнхий байдал өнөөдөр одоо ийм байдалд орцсон байгааг бол мань хүн бас өөрөө их сайн мэдж байгаа энийг яаж засах вэ гэдэг нь бол өөрөө оруулж ирэх байх гэж нэж бодож байгаа 2023 оны төсөв батлахад одоо би одоо ботрон хүмүүсээр тоо бүгд бол гэж их хурлын чуулган дараа хашгирах шахуул хэлсэн л дээ. Тэр нь юу гэж вэ? Орлого дайчлах байхгүй. Төсөв жижиг юм байна. Тухайл бол Монгол банкны ерөнхийлөгч 24 тоо нь алт авнаа гэдээ ингээд байхад л одоо манай сангийн яам орж байхад 17 авнаа гэж 7 тоо нь алт байхгүй. Тэр хэмжээг төсөв орлого багасчихж байгаа байхгүй. За тэгээд тэр 17 тонн алтны чинь одоо 50% нь change тушаадаг. Ягаад change тушааж яах гэхээр нэг амнот гэдэг юмнаас ч цутж байгаа. Аж ахуй нэгжийн орлогын алуун татвараас цутж байгаа. Тэр хэмжээгээр төсөвд одоо цорох үсэд. Ийм л одоо юм болоод байгаа байхгүй. Тэгэхээр энийг шинжлэх ёстой, энийг зөргөттэй хийх ёстой. Зөргөттэй хийх ёстой. Та түр хэлж штэ эдийн засаг бол одоо төр хувийн хөвчл хоёр яг зэрэгцэж явах хэрэгтэй гэдэг чинь шүү дээ. Өнөөдөр зэрэгцэж чадчихна. Гэхдээ яг хуу одоо ер нь бол төвхтэй байна л да. Одоо өнгөрсөн 30 жилийн хугацаанд Монгол улс ягаа хөгжсөнгөө вэ? Төсөв нь ягаад ингээд ийм боголдолтой, орлого нь ягаад дайшилж чадахгүй, зарлага нь ягаад эрмэлэх чадахгүй байна? Хүнээс шалтгаалаад байгаа. Хүний хүчин зүйл гэдэг нь бол асар одоо өөрөг оройлт. Дэлхийд одоо хүний хүчин зүйлийг одоо харуулсан одоо Капитан Дэнс Япанч гэдэг юм уу тэр Сингапурын Ли Кванч гэдэг юм уу тийм дэлхийд алдартай болгосон юм хүмүүс энэ дээ шүү дээ Монголд бол юу хэлээ зэрэг энэ одоо төрийн алуун хаагчтай манлал гэдэг юм багхгүй дуртаа ноччих гэдэг улс төрөнд тогтургүй нэг хэс хүмүүсээс авдаг дурын хүн очиж сайд гэдэг дурын хүн очиж донтон алуун тушаал очдог мэрэгжлэн даардгүй мэдлэг нь хөрдгөө мэдлэг хөрөхгүй учраас мэдлэг шатар ховцол өсдөг. Ийм учраас өнөөдөр бол энэ төрийн одоо алуун тушаалууд очиж байгаа хүмүүс бол одоо бэлтгэдэг хүмүүс, төрд бэлтгэдэг хүмүүс очиж байгаа байхгүй юу? Одоо шилэн таван толгойд болсон үйл явдал. Хин томилсан дээр. Одоо энэ тэнд болж байгаа үйл явдлууд байна шүү дээ. Хин томилээ дараа. Ягаад ийм хүмүүс томилээ? Төрд бэлтгэсэн хүмүүс томилж байна. Ийм юмдар л одоо алдаа гараад байна л да. Энийг одоо Монголын ард түмэнд харж байгаа шүү дээ. Тэгм учраас алдаа гаргадгүй бэлтгэгдсэн мэрэгжлийн юм хүмүүс ажиллах шүү дээ. Ер нь бол Монгол улсын энэ яамдуудын сайд нар бол манлайлагч байх шүү дээ. Монгол улсынхаа төлөө чин сэтгэлээр зүтгэж чаддаг. Яг одоо өнөөдөр ингээд
хараад ахаар яг тийм ч бид зүтгэж чадчихна үгүй. Тэрний юу гэдэг нь ямагт Монгол улсын том эрх ашиг гэж байдаг. Тэр том эрх ашигийг л одоо барьж ажиллах. Миний эрх ашиг, дорджийн эрх ашиг, дулмагийн эрх ашиг бол жижиг эрх ашиг. Өнгөрсөн 30 жилийн алдаа энэ төсөв мөсөв чинь ягаад ийм болохгүй байна гэхээр ерөөсөө энэ жижиг эрх ашигын өмнө том эрх ашиг нь байнга сүгэрж ирсэн. Энийн алдаа. Энэ төр ганцхан төсөв биш. Монгол улсын энэ хөгжлийн энэ болж байгаа бүх юм алдаа тав. Өнөөдөр битгээр бол төсвийн асуудал ярьж байна. Асар их алдаа, хөгжлийн одоо бодлогын алдаанууд байна. Тэгэхээр нэг ийм юу байгаа штэ. Зах зээлийн эдийн засгийн одоо онлоор бол одоо яг ингээд тэгээ тэгээ хөгжиж чинь гэсэн юм бол баахгүй. Бид бол яг Америкч юм уу ингээд орнуудыг дагаад хөгжлийн хөвдөг тэгээд улс татвар аваа сууж идэмэл гэж байгаа байхгүй. А гэтэл шилжилтийн эдийн засагта 30 жил юу 70 жил социализм байгуулна гэж явсан улсууд гівгийн технологиудаа бүгдийг нь одоо хувьд өгөөд тэг хөгжиж чадахгүй. Хувийн хөвшил маань өнөөдөр төлөвчч одоо санхүүгийн чадвартай болсон компани хэд байна. Тийм учраас бол нөгөө ийм үг байдаг шүү дээ. Нөгөө нэг онгоцыг одоо бүтээхт онгоцын энэ шийдэл нь бол юу гэхдээ зэрэг зөв байд юм байна л да. Эхлээд хошуу нь бол салхи зүстэй. Хоёр далавчын тэнцвэр олддог. А юу н одоо мотор нь бол тэр хөдөлгөөнө үсгдэг. Яг энэ зарчим дээр бүх онгоц хийдэж. Өнөөдөр энэ Боингийн хамгийн сүүлийн үеийн загварууд дээр Airbus 380 мая яг энэ зарчимд. А тэгтээ шийдлүүд нь өөр. Тэр шиг Монголын хувьд бол юу гэхлээр энэ зах зээлийн эдийн засаг магадгүй одоо 2030 он хүртэл ч юм уу төр хувийн хэвшил бол тодорхой төвшөнд одоо ингээд. Тэр хувийн төр нь бол хувийн хэвшлээ дэмждэг. Төсийнхөө орлогыг бүрдүүлдэг. Ялангуяа баялаг дээр. Түүнээс ш одоо тэр нэг янз бүрийн юм руу төр орох ерөөсөө хэрэггүй. Том том ордууд дээр. Одоо ингээд энэ оюутлогоо дүүхүс том том ордуудын шин хувь хүн авцсан юм шиг. Заарна гээл. Том том ордуудыг бол юу гэхлээр зэрэг ингээд хөв хүмүүст өгчтэй. Уг нь бусд орнд яадгүй вэхэр тэр ордыг бол нэгдүгээр хөрөнгөний чадвартай, мэрэгжлийн, хөрөнгөний бүртгэлтэй компаниуд өгдөг. Манайхан бол зүгээр цөмхний компаниуд том том ордыг авчаад худалдаа хийж байгаа. Энэ хэмжээгээр төсөвт орлого орохгүй. Бодлого нь буруу яваад байгаа. Энэ бодлогын буруу алдааг бол одоо хүртэл засч чадаагүй. Нүүдэр засч чадаагүй л явж байгаа. Энэ болгоныг ингээд засаад ирвэл төсөв нь тэртээ тэргөө одоо оновчтой болно. Орлого бүрэн хураадаг болно. Зарлага одоо эренбэлж чадна. Ерөөсө бүх юм болоод төсөв болохгүй байгаа юм биш үү? Монголын бүх юм болохгүй байна. Хөгжлийн бодлогоос эхлээд бүх зүйл. За одоо цаашаа тэгвэл энэ чигээр нэг 10 жил явбал яах вэ? Юу болох вэ? Засахгүйгээр ингээд яваад байл гэх өндөр. Маш хүнд. Одоо чи боддоо. Сүүлийн үед одоо ингээд энэ уул уурхаан морхаан жоохон гайгүй болоод ингээд жилийн одоо төсвийн орлого нэг 3 их найт төгрөгөөр нэмэгдэж байгаа. 3 их найт төгрөгөөр дээдлэн. 2-аас 3 их найт төгрөгөөр л нэмэгдэнэ. Одоо яг мөнгө цаас болж байгаа 3 их найт төгрөг гэж бодъё. 3 их найт төгрөг чинь өөрөө мөнгө цаас болж байгаа учраас бидний амьдрал дээшлэх. Ч одоо би чамд ганц эдийн засгийн үзүүлэлт хэлье. Монгол улсын эдийн засаг өнгөрсөн жилд 4.8% өссөн гэж байгаа. Гадаад худалдааны одоо баланс нь 3.8 тэрбум долларын ашигтай гэж. Тэгэхээр өрхийн орлого нь 17% урцсан. Төлбөрийн тэнцэл нь санхүүгийн дансны алдагдлаараа нөхөд 730 сая долларын алдагдлаа. Тоо болгоно үг хэлж байгаа. Харамсалтай нь бид энэ тоон дээр ажиллаж чадахгүй шээ. Тэр эдийн засгийн тэр өсөлтийн үзүүлэлтүүд чи хаашаа явчихваа. Хүний амьдрал ягаад дээшлэх вэ? Өрхийн орлого ягаад буураад байна? Тэр одоо импортаас экспортод даваад байдаг тэр мөнгө хаашаа алга болчихваа? Тэрийг тоосч байгаа хүн өнөөдөр байхгүй шээ. Энэ алдаагаа засах ёстой. Тэгжээж Монгол хөгжинэ. А яг ингээд цаашаага ингээд явах юм бол Монгол тэг батлагатай гэл. Би татврын ерөнхий газрын дарга байсан тий. Татвар хураагаад өнөөдөр артүмнийхэн амьдралыг дэвшлүүлж чадахгүй 10 жилдээ. Тэг яах вэ гэхээр энэ баялагтай энэ том том хордууд дээр төрийн өмчтэй компани байгуулад тэрэг ингээ хувьцаат компани болгоод ард ирэх худалдаад
Тэгээ тэн дээрээ Монголын шилдгүүд нь очиж ажиллах хэвээр. Хулгай хэвэл зүгээр одоо энэ за зар ахын юу юм. Хулгай хэвэл одоо хатуу хариуцлага хүлээлгдэг. Бидэнд бол одоо сахилах хариуцлага хэрэгтэй байна. Тийм учраас ийм юмнууд одоо Монгол дутагтаад байгаа байхгүй. Тийм учраас ерөөсөө энэ төсөвгээл одоо төсөв алдаатай ингэлээ. Энэ бол хөгжлийнхаа бодлоготой төлөв холбоот. Бид улс их орн авч явж чадахгүй. Одоо тэгээд яг хаа цаашдаа бол улам хүндэл болох юм байна. Одоо тэгээд яг засах л оройд өгч штэ. Цаа түр үйлдэл ер засах хэрэгтэй байна. Засах болоо штэ. Монгол улсын одоо би хэлэхэд болоо штэ. Монгол улсын одоо энэ хөгжлийн одоо загвар гэж хэлдэг. За загвар гэж том юм ярихаа байли. Одоо их олон загвар байна л да, тийм ээ. Каптын хөгжлийн загвар, урттай хөгжлийн загвар, тийм ээ. Нортик загвар, Финлянд, Швед, Норвегийн загвар. Төрийн өмчтэй, нийгмийн хамгааллын асар хүчтэй, хүчтэй одоо тийм хамгаалалттай. За Америкийн загвар, либерал загвар гэдэг. Бид нэр либерал загвар гэж дуурайгаад байгаа. Монголын онцлогтой хөгжлийн бодлого загвар ах. Тэр нь юу байх вэ гэхээр эхний ээлжинд 2030 он хүртэл 35 он хүртэл бол энэ баялаг дээрээ бол төр менежмент хийх хэрэгтэй. Маш сайн менежмент хийгээд тэрнээсээ олсон баялагийг тэр баялагийн сандаа төвлөрүүлээд тэгээ тэрнээсээ одоо Арилжааны банкнд одоо 14.8% байлаа л дээ аж ахуйн нэгжийн олгосон нь одоо зээлийн хэмжээ. Тэрийг нэг 8% ч юм уу 7% болгоод тэр одоо сангуудын чинь одоо үндэс нь бас нэг үйл ажиллагаа юм байгаа шүү дээ. Банкны хүүгээс хямд өгөөд тэгээ тэр нь арилжиж идэг. Тэр авч байгаа хүн дэс ашигтай одоо сандаа ашигтай. Норвегийн хөгжлийн самбан гэж чинь загвар дээр шүү дээ. Тэгвэл хамгийн гол нь бол эдийн засгийн 3 үзүүлэлт байна. Нэгдүгээр нь хүртээ хэмжтэй. Өгөөчтэй эдийн засгийн өсөлт байх. Хоёрдугаар нь бол нам төвшний инфляц. Инфляц бол аимшигтай байна шүү дээ. 13, 4, 15 хүрлээ шүү дээ. Эдийн засгийн өсөлт нь 4%. Инфляц 12, 3% гэдэг чинь ерөөсөө эдийн засгийн ямар ч утгахгүй болгочихж байгаа. Бид зүгээр л одоо ингээл одоо ер нь бизнес хийгээч утгахгүй болчихж байгаа. Гурав дахь асуудал ханш. Өнгөрсөн 2022 онд Монгол төгрөг Америк долларын эсрэг 23% онсон. Хамгийн одоо муу уналттай, хамгийн муу одоо дэлхийн 14-р мөнгөний тэмдэгт Монголын төгрөг. Энэ гурван үзүүлэлтийг барьж авах хэрэгтэй. Эдийн засгийн өсөлтөд хутлаа тоогоо гэж. Эдийн засгийн өсөлтөд баттай өгөөжтэй. Эдийн засгийн өсөлтийг хэмждэг юу гэхээр өрхийн орлого нэмэгдэх хэрэгтэй. 21 онд унтсан, 22 онд 0.7% унтсан. Ийм байгаа байхгүй. Тийм учраас энэ эдийн засгийн өсөлтийн чинь өрөөгөөж нь бол өрхийн орлогоор нэмэгдэх. Өрхийн орлого гэж яга яриад байна гэвэл эдийн засгийн өсөлтийн чинь дэмждэг юм байна. Хүн орлоготой болж ийж одоо үйл төрлөө янз бүрийн хөдөлж авна шүү дээ, тийм ээ. Энэ маань эдийн өсөлт бий болгох. Тийм байгаа юм л да. Тэгээд энэ гурван үзүүлэлт, энэ гурван үзүүлэлтийг одоо яг барьж авчих, энийг тогтворжуулахгүйгээр хөгжил гэж бол байна.